За энэ цар тоглолтой холбогдлон засгийн газраас авсан олон арга хэмжээг иргэд бол сайшааж байгаа. Ялангуяа энэ хүүхдийн 100 мянга. Хүүхдийн 100 мянга бол ер нь хөдөөний иргэд ялангуяа энэ орлогогүй болсон үед бол хөдөөгийн иргэдэд бол маш их дэм болж байгаа. За энийг одоо өргөжлүүлээд 100 мянгаар болохоор болсонд бас иргэд маш их сэтгэл өндөр байна. Гэхдээ сайн нөгөө хөрлөө сайтын юун дээр бол нэг хөрөнгө оруулалтын арга хэмжээг бол ер нь улсын хэмжээнд нийт 119 төсөл арга хэмжээ эхлэгээгүй учраас энэ төслийг бол өргөн хаслаа гэж сая дурдсан л да. Тэгэхээр энэ хөтөлбөрийг бол бид нарыг сонгуулийн үед иргэдтэй амлаад хэрэгжүүлэхээр боллоо гэж бүгдийг хэлээд ингэсэн одоо улсын төсөв тусгадсан хөтөлбөрүүд байсан. Гэхдээ гэрээ байгуулалтаагүй өнөөдрийн нөхцөл байдлаас болоод ингээд хаслаа. Нийтдээ 119 төсөл арга хэмжээ хасагдж байгаа юм байна. За энэ төсөл арга хэмжээ бол эргэжил дараагийн одоо ямар нэг төсөв төлөвөнд орох уу? Тодруулж хэлэхэд 21 оны төсөвтэй энэ төсөл арга хэмжээд залгаад орох уу гэдгээ асуумаар байна. За энэ төслүүд ягаад хасагдсан бэ гэвэл хамгийн гол нь нөгөө төсөв зураг төсвөнд бэлэн бус батлагдаагүй газар нь бэлэн бус учраас хасагдсан. Ер нь цаашдаа сая цангийн сайд бас хэллээ. Ер нь зураг төсөв бэлэн арга хэмжээд энэ 21 оноос эхлээд улсын төсөвт оруулаа гэж. Энийг өгөн цаашдаа хатуу мөрдөхөн зүйдэ гэдгээ би хэлмээр байна. Би өмнө ч гэсэн олон удаа хэлж байсан. Барилгын тухай хуулиар бол сурах төсөв бэлэн объектл улсын төсөвт орох ёстой. Энийг бол бид нар өмнө зөрчөөд ирсэн. Ер нь цаашдаа энэ асуудлыг онцгой анхаарах зүйтэй гэсэн саналтай байна. Тэгээд засгийн газар ихний 100 хоногтой багтааж цахим төрийн үйлчилгээ нэвтрүүлнэ гэж нэг сайхан үг хэллээ. Ер нь одоо цахим болгож байж л бидний нөгөө дунд шатны хүнд суртал арилдаг л да. Энэ бол маш сайн санаа байна. Энийг аяарч юм яаж хэрэгжүүлэх гэж байгаа болоо гэсэн юм нэг хоёр асуулт байна. Баярлалаа. Хөрлөөтер сайд асуулт байна. За, Бадилхан гишүүний асуултанд хариулъя. Би бол Бадилхан сайдтай санал нэг, гишүүнтэй санал нэг байгаа. Ер нь зурггүй бол хөрөнгө оруулалтанд оруулахгүй гэдгийг хөрөнгө оруулалтыг одоо жагсаалтанд оруулахгүй төлөвөнд оруулахгүй гэдгийг бол нэлээд хатуу ирсэн байгаа. Мөнхбаатар сайдтай ярилцаад ер нь цаашдаа бүх барилгын зургууд бол барилгуудын байгуулалтын яам дээр төлөвлөгдөж тэн дээрээ зангигдж хийгдэх нь одоо илүү зөв юм байна гэдэг ийм зарчмын шийдэлтэй байгаа. Ингээд цаашдаа бол зурггүй хөрөнгө асуудлуудыг объектуудыг хөрөнгө оруулалтанд оруулахгүй гэдэг ийм зарчим бол баримтлаж байгаа гэдгийг би хэлье. За дараагийн асуултын 119 гэрээ байгуулагдаагүй объектыг алсан энийг оруулах уу гэдэг. Тэгэхээр би энэ яагаад тасагдсныг хэлмээр байна. Одоо ингээд 8 сар болж байна. Бүгд бүтэн 8 сар өнгөрөхөд энэ ажлууд одоо тендер нь зарлагдаагүй, гэрээ нь байгуулагдаагүй, за зураг төсөвгүй, газар нь асуудалтай ийм л объект байна. Тэгэхээр энэ бүгдийг нь бол хассан. Яг одоо наривчилж эргэж одоо бусд нь бүгдээрээ орно гэдэг бол хэлж мэдэхгүй, орохгүй ч бас хэлж мэдэхгүй байна. Яг одоо шаардлагасан газар та зур төсөв хийгээд үнэхээр тэр байгаа орнодод та эдийн засгийн нийгмийн хувь дүр ашигтай төсөл байна гэдэг нь батлагдаад гараад ирэх юм бол одоо ороод явна гэдгийг би хэлье. За цахим үйлчлэгийг яаж нэвтрүүлэх вэ гэдэг юм асуулт байгаа. Ер нь энэ цар тахлын үед бол бусад орнуудыг харж байхад бол төрийн үйлчлэгчнүүд бол энэ ихэнхэн цахим руугаа шилжих ийм хандлага айгүй хүчтэй өгчсөн. Магадгүй энэ цар тахлын ар талд бол энэ дэлхийн нийтээр энэ цахим үйлчлэгээ цахим шилжилт бол нэлээд хүчтэй болчихсон ийм шин эдийн засгийн орчинд бид нар амьдрах юм шиг байна. Тэгэхээр энэ цахим үйлчлэгээнд шилжих шилжилтээ бид нар нэлээд шуурхай хий гэж. Тухайлбал энэ 2021 оны 1 сарын 1-ээс эхлээд сангийн амнаас одоо гайлаас олгодог бүх зөвшөөрлүүд бүгд онлайн болно гэж үзэж байгаа.
гайлын байцааг татрын байцаагч нар ямар аж ахуй нэгжтэйгээ одоо харьцаж байгаагаа мэдэхгүй байхаар ингэж одоо зохион байгуулалтуудыг хийх учиртай гэж байгаа. Тэгэхээр манай холбогдох сайд нар бүгд тэр ажиллаж байгаа. Олгодог тусгай зөвшөөрлүүдийг хин нэгэн аж ахуй нэгжтэй уулзч учрахгүйгээр шууд онлайн өгдөг ийм хэлбэрийг одоо шилжиж одоо энэ шилжилтийг бол төрөсгөх хурдсах шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ ядахтал Улаанбаатаруудын дээр ихчл одоо замын төвчрлийг нэмж байна. Төрийн байгууллагуудад иргэд очиж бухимдж байна. Хүнд суртал, авилгал, хэл ахуул бүхэл юм үний цан одоо явагдах магадлалтай учраас ерөнхийдөө бүгдэнд нь нийтлэг байдлаар энэ цахим шилжилтийг бид нар хийнэ гэдэг ийм зарчимтай байгаа. Сайд нар олон өөр өөрийнхөө үйлчлэгийг одоо цахим болгох ийм ажлыг бол нэлээд эрчимтэй хийхээр бэлтгэл ажлууд хийгдэж байгаа гэдгийг хэлмээр байна. За одоо цэндийн мөнгө хөрвүүлэх шүү.